Мэл Токио толгой сайд нэг хөдөлмөрийн хэмжээс хоёр дахь бичлэг манай үржилж байна. За энэ бичлэгээр Сайтама хотод байр, Сайтама аймагт байрлалтай нарны хатас суулгах ажлыг танилцуулж байна. Нийтдээ 5 хүний сонгуулийн оролцоо бүрд ажлын цаг нь өглөө 9-өөс өрөөний 18 цагийн хооронд. Цалин маань 25,000 аслаг 35,000 болон үсэх боломжтой бонус олгохдаг юм ажил байна. 7 хоногт 2 удаа амралтдаг. Япон хэлний төвшингийн хувьд ямар нэгэн төвшин бол шаардлагагүй. Өдөр тутмын харилцан яриагаар ярьж ойлголцдог байхад хангалттай гэсэн байна. Ажлын ярилцлага маань 6 сарын 30 буюу маргааш пүрүү гарагтайгаа. Та бүхэн пүрүү гарагийн 13 цаг ажлын өдөртөө үрж байна. 13 цагаас та ажлын өдөртөө олцоод 16 цагаас ажлын ярилцлагагүй 18 цагаас ярилцлага хариу сонсох боломжтой. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 362 тэгзэрган 88 гэсэн маань аавсан дугаараас аваарай. Бичлэгийн минутанд баярлалаа. Амжилт хүсье.